ажиллаж байна. Мөн энэхүү үйл ажиллагаанд оролцож байгаа залуучууд иргэдтэй хэлэхэд одоо бага насны хүүхэд болон залуучуудыг гар гэр асан хамгаалагч эцэг эхчүүдийн зүгээс бас анхаарал хандуулж энэ жагсаалт цуглаанд оролцуулахгүй байхыг албаасаар сануулж байна. Мөн төрийн байгууллагаас тавьж байгаа хууль ёсны шаардлагыг биелүүлээгүй хүч хэрэглэн болон хүч хэрэглэхгүйгээр эсэргүүцсэн тохиолдолд холбогдох хууль тогтоомжийн заасны дагуу шалгалт шийдвэрлэх холбогдох хууль зүйн дагуу холбогдох арга хэмжээ авч ингэж ажиллаж байна. За та бүхэнд баярлалаа. Ер нь энэ хэвч журам зөвсөн гэдэг юм уу тийм юм баримтсан хүмүүс байгаад одоогийн байдлаар яг хэвчлэн баримтсан байгаа юм байна. Байхгүй. Тэрийг бол албаас өчтөр урчны байдлаар бол үзэл одоо илэрхийлж байгаа иргэд маань талбай дээр хонлоо шүү дээ. Цагдаагийн байгууллагын алба хаагчид ч гэсэн тэгэхээр иргэдийн бас аюулгүй байдлыг хангаж бас ажиллаж хонсон. Энэ үзэл одоо илэрхийлж байгаа иргэдээс одоо цагдаагийн байгууллагатай цагдаагийн алба хаагчтай ямар нэгэн байдлаар маргалдах эсэргүүцэх ийм үйл ажиллагаа юмнууд бол байгаагүй. Аль болох хэдүүлээ энэ дээр бол нэгдмэл байна шүү. Ийм хууль бас үйл ажиллагаа гаргахгүй шүү. Өчтөр жагсаалт цуглаан тиймэрхүү хэлбэрээр явсан. Тийм агуулгаарч өрнөсөн. Өнөөдөр өдөөс хойш бол энэ төрийн ордондоо жишээлбэл дайрах янз бүрийн тэр одоо очлууртай гал гаргаж юм шидэж байна. Одоо гацуур мод шатааж ийн ч гэдэг юм уу. Энэ нь өөрөө бусдыг энэ хууль бус үйл ажиллагаанд дурхирсан ийм үйл ажиллагаа болоод байгаа. Өчтрийн байдлаар бол ямар нэгэн иргэнийг одоо жишээлбэл үзэл одоо илэрхийлж байгаа иргэнийг одоо баривчилсан саатуулсан юм үлд байгаагүй. А зүгээр согтууруулах ундааны зүйл хэрэгэлсэн бэя авч явах чадваргүй байгаа ийм иргэдэг болоод өдөр тутам байдаг. Энэ иргэдэг бол эрүүлжүүлэх саатуулах ийм үйл ажиллагаа хууль журмын дагуу явагдаж өнгөрсөн. Одоо өнөөдөр энэ цагийн байдлаар ч гэсэн иргэдэг тэгээд саатуулсан зүйл бол байхгүй гэдэг юм байна. Та бүхэн бүгдээрээ өөрсдөө газар дээрсэн сурвалж хийж байгаа тийм ээ. Яг хэдэн иргэн төрийн ордондоо дайрсан бэ гэдгийг та бүхэн өөрсдөө харж байгаа. Бүх иргэд ч гэсэн харж байгаа. Төрийн ордон бол төрийн засгийн хамгаалтын тухай хуулиараа төрийн хамгаалтанд байх юм объект. Гэхдээ төрийн хамгаалтанд байгаа объект руу хууль бусаар нэвтрэх, төрийн эрхийг хууль бусаар авах ийм гинт хэргийн одоо шинжийг агуулж байгаа үйлдэл энэ нь өөрөө. Жагсагт одоо үзэл одоо илэрхийлж байгаа залуучуудаас бол ингэж болохгүй гэдэг юм дотроос зөндөө хүмүүс хэлж штэ. Цагдаа төрийн байгууллагын алба хаагчид бол энийг анхааруулах, сэргэмжлүүлэх, сануулах ийм л ажил арга хэмжээж байгаа болохоос биш. Энийг загсан зогсоод одоо хүч хэрэглэж тараах ийм үйлдэл ажиллагааг бол одоо хүртэл явуулаагүй. Цаашдаа энэ үйл ажиллагаа ингэж дамжирч олон нийтийг хамарсан энэ өмнөс хамун ийм дурайсан ийм үйлдэлүүд цаашаа явах юм бол хууль зас олбох арга хэмжээ авна. Тийм учраас бас энд байгаа залуучуудаа бас анхааруулж хэлэх хэрэгтэй. Мөн бага насны хүүхдүүд, жирэмсэн эмэгтэйчүүд, өндөр настан, гэх мэтчлэн төрөл бүрийн хүмүүс байгаа учраас бас аюулгүй байдлаа хангаж ажиллах нь зүйтэй гэдгийг аль байсаар хэлмээр байна. Яг энэ үйлчлэл хичнээн цагдаагийн алба хаагч нэр хүсгэж ажиллаж байгаа гэж байна. За цагдаагийн алба хаагч нар нутаг дэвсгэр хариуцсан цагдаагийн байгууллага Сүхбаатар дүүргийн цагдаагийн газар, Чингэлтэй дүүргийн цагдаагийн газар төрөө би нөгөө жагсаалт цуглааны журмын тухай хууль гээд хэлсэн. Тэрэн дээр нөгөө засаг захиргааны нэгжээсээ бүртгүүлэх ёстой. Ингээд өөрөө энэ жагсаалт цуглааны үзэл бодлоо илэрхийлж байгаа үйлдэл маань нутаг дэвсгэр засаг захиргааны нэгж дамжиж хийгдэж шүү дээ. Жишээлбэл урагшаа хаан улс дүүрэг рүү их тэнгэрийн хамт гэдэг юм уу. Инглээр бид нар нутаг дэвсгэр хариуцсан цагдаагийн байгууллагуудын хүн хүчээр ажиллаж байна. Хамгаалц зохицуултыг хийж байна. Замын хөдөлгөөн зохицуултанд бас нэлээдгүй хөндрлүүд учирж байна. Үзэл бодлоо илэрхийлж байгаа иргэд маань өөрсдөө одоо автоэрийн зорчих хэсгээр явах нь өөрсдөнд нь бас аюултай мөн бусдынхаа бас зорчих эрхийг хязгаарлаад байгаа учраас энэ болгон дээр хилж зааж бид нар одоо чиглүүлж хөнгөжл ажиллаж байна. Шалгагдаж байгаа хүмүүс зарим иргэдэд одоо хөрсөн гэж юм байдлаа байна гэдээ та сайн тодорхойлчихсан юм ярьж байна. Тэгэхээр хийцэн яг яаж тодорхойлдог байна? Тийм мэдээллүүд одоо жишээлбэл аавдж байна. Тийм аавдж байгаа. Одоо энэ хэргийг өөрөө авилгатай тэмцэх газар шалгаж байгаа тийм ээ. Тийм учраас авилгатай тэмцэх газар холбогдох прокурорын байгууллагуудаас бас яг энэ тодорхой төрлийн тэмцэх хэрэгүүдээрээ та бүхэнд бас мэдээлэл өгөх байх. Манайх бол зөвхөн цагс жагсаалт цуглаантай холбоотой үйл ажиллагааны талаар мэдээлэл өгч байна. Хуульчлал одоо хууль зас арга хэмжээ авна гэж байна. Энийг жоохон тодруулаад хэлэх. Харж байхад ингээд тампаг тойрол цагдаагийн нэмэлт өчүүд бол гарсан харагдсан. Бас одоо жагсаалт цуглаан одоо нийгмийн нэг самбраг байдлыг дарах техник хэрэгслээ бас гарсан харагдсан. Тэгээ техник хэрэгсэл бэлдээгүй. Тийм техник хэрэгсэл байхгүй. Цагдаагийн албаагч төрөний миний хэлснээр
яг шаардлага тавиад ажиллаж байна. Үнэхээр одоо энэ олон нийтийн хамарсан эмх замраагүй байдлыг бий болгох юм бол холбогдох хууль тогтоомжийн дагуу бид нар бас хүн хүчээр ажиллана. Ийм хуулийн зохицуулалттай. Цагдаагийн албаагчийн бид талдсан тийм үйлдэл байхгүй. Мөн үзэл бодлоо илэрхийлж байгаа иргэдийн эрх чөлөө цагдаагийн байгууллагын албаагчаас тийм халдсан үйлдэл бол байхгүй надад. Холбогдох хуулийн та тодруулж өгч үү? Ямар холбогдох хуулийн дагуу одоо арга хэмжээ авахгүй тийм. Энэ цагдаанаар л дайрах, зөрхирөх ийм асуудал гэсэн иргэдийн дунд ажиллагдсан л та цагдаанаар бол дүүрэг үзлэг ажиллаа хийж авах шүү. Тэгээд энэ талаас нь нэг мэдээлэл өгөхгүй юу? Тэр цагдаагийн албаагч руу дайрах, зөрхирөх гэдэг нь болохоор нөгөө жагсаал цуглааны зорилго агуулгыг өөрчилж байгаа тэр бүлгүүд бүлэг этгээдүүдийн л үйлдэлүүд гэж бид харж байгаа. А бусдаас бол дийлэнх масс маань өөрөө энэ хэлийг залуучууд үзэл бодлоо илэрхийлж байгаа. Аль болохоор тайван замаар асуудлаа шийдээ. Цагдаагийн байгууллагын одоо хууль хэрэгжүүлж байгаа албаагчтай хэрэлдэж маргалдахгүй зөрчилдөхгүй гэдэг ийм байр сууриас л жагсаж байгаа шүү дээ залуучууд нь. За хүүхдүүд бас маш харагдж байна. Тэгэхээр эцэг эхчүүдэд бас хандаж эцэг эхчүүдэд хандаж хэлэхэд одоо бага насны хүүхдүүд мэдээж энэ өндөр эрсдэлтэй нэгдүгээрт одоо цагаараа явуучихсан хүүхдийн үлрэл байна. Дээрээс нь энэ олон хүн цугларсан газар бас энэ олонний мас хамарсан газар янз бүрийн эрсдлүүд бий болно. Тийм учраас бага насны хүүхдүүдэд бас гэр орондоо байлгах юм шаардлагатай байна гэж хэлмээр байна. Дотоо авах хэрэгтэй байна гэж хэлжил. Иргэдтэй ч гэсэн бас энэ асуудал дээр бас өөрсдөө тодорхой дүгнэлт хийж ингэж ажиллах хэрэгтэй. Яг одоо хүмүүсийн танхимлууд дайраад орчлоо гэдэг дээл ирж байгаа. Олон дагуу хүмүүс аюулгүй байдлыг ажиллаж. Төрийн ордон өөрөө төрийн тусгай хамгаалалттай объект гэж би түрүүн хэлсэн. Тийм учраас төрийн тусгай хамгаалалтын газар өөрөө төрийн тусгай хамгаалалтын объект бүс нутгийг хамгаалахын хуульд үндсэн чиг үүрэгтэй. Цагдаагийн байгууллага шаардлагатай тохиолдолд хамтарч ингэж хамгаалалтын арга хэмжээ хэрэгжүүлэх юм хуультай аль аль хуулиар. Тийм учраас одоо яг төрийн ордон дотор хамгаалалтын арга хэмжээ яаж зохион байгуулж байгааг бол би тодорхой хэлж мэдэхгүй байна. За баярлалаа та бүхэндээ. За.